За, сайн байцгаана уу? Миний живэлээд байх юм. Өнөөдөр би шүл хийсэн. Тэгээ оцыг нь сүүлд нь хийж өгье. Тэгээд ASMR хийх гэж байна. Ингээ шүлийн ингээ дүүрэн болохоор ингээ харуулж чадахгүй байна. Тэгээд хүүе, энэ яг миний шүлнээс идлээ. Чи яах вэ? Аа! За, ямар ч байсан ийм гоё гурилтай шүл болсон. Тэгээд яг одоо бүгдээрээ амсаж үзэцгээе. Тэгэхээр жоохон нэмчихье. Манай дүү унтаж байгаа болохоор гэрэл унтраалттай. Тэгээ бас нүд үс жоохон бүрдсэн байж магадгүй. Уг нь би энэ дээр ширээн дээр нь хоол тавьж өгсөн юмсан. Миний хоолноос хумслаад байгаа юм. Ямар ч байсан гурил нь яг гоё болцсон байна. Тэгээ одоо мах сонгино. Тэгээ гурил. Мах. Мах сонгино гурил амсаж үзэж бүр аймаар гоё байна. Одоо төмөс харагдсан. Би нөө нэг дүүнертэй ингээд төмсөө айгүй жижигхэн үшгэлцэж олдоггүй. Ийм гоё болсон байна. Do you want some potato? Potato? За, төмс амсах. Манай нөхөр төмс идэх дургүй. Гэхдээ хамгийн нь шарсан төмс идэх аймаар дуртай. Ами больчихооч ээ. Хэцүү дэлхий. Ямар ч лээсээ оцсон болохоор. Хамгийн эхэнд махаа усандаа иж хэсгэж явах хооронд нь төмөс хоёр төмөс арилгаад нэг бүтэн сонгино ингээд юу угаагаад тэгээд хоёр төмсөө айгүй жижиг чинь. Одоо та нар яаж ямар ч лээсэн жижиг чинь. Ингээд тэгтээ ингээд дүрлчин биш болохгүй тэр чинь ингээд бүр мөд болохгүй. Тийм чи ингээд нэг юм урт мөртлөө ингээд нарийнхан байдаг штэ. Ингээд яг тиймэрхүү чинь заяа. Тэнгүүд аймаар гоё зөөлхөн болдог. Бас шөлдөө олон махаа бүр аймаар гоё нимгэн ирчих хэвээр. Минийх шиг. Гэтэ би энэ дээр фейлдсэн л дээ. Нөгөө нэг аймаар яарад өглөө хичээлтэй байж тараад. I love beer. Тэгээд тэгээд махаа ичээд тэгээд болохоор дөрвөлжин ичих хэвээр. Тэгээд талаас жоохон дээш ус хийгээд тэгээд эдрээгээ хийгээд тэгээд ингээд буцлаад нөх хөвөн штэ. Тэнгүүд нь үлээх хэвээр шүү. Үлээн гэж үлээн гэсчээ шүү. Тэгж жагаад ингээд 900 дээр тавиад бэлээдгээ. Тэгээд юу давс мавс хийгээл ингээд давс хийгээд харуулаад өөр ингээ гурил хийн. Гурил хийгээд тэгээд хутгаад амсаж үзээ болсон байвал гаргаад тэгэл идчихэв. Одоо хүний хоолноос хумслаа. Тэгж ийм гоё юм гарч шүү. Тэгтээ ээж юм аав чинь эсвэл эгч мэгч чинь ногоо заавал хийгээд идэх хүмүүст бол хийхгүй байхад нь манжин сармис хоёр хийхгүй ангид илүү гоё амтагдсан шүү. Энэ хэлчихье. Тэгээд хийвэл аймаар сонин болчиход юм. Ами бол наач чи унтаж байна. Сонсноо. Тэгээд аймаар гоё болсон байна. Тэгээд өнөөдрийн бичлэгтээ хамт байсан баяртай. Баярлалаа. Баяртай.